Давосын талаар тусгай хөтөлбөрийг тавихад Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Сайн байцгаана үзэгчдээ, Даяашил 4.0 өдөржилийн 4-р хувьсгалын 90 үеийн ерөнхий зураглал сэдвийн хүрээнд 49 дахь удаагийн дэлхийн эдийн засгийн чуулган Швейцарын Давос хотноо болж өндөрлөлөө. Технологийн хөгжил, хэмэл оюун ухаан, аж үйлдвэрийн дараагийн хувьсгаланд дэлхийн дахины өмнө тулгамдж байгаа байгаль экологийн асуудлыг шийдвэрлэхэд хэрэг оролцоотой бол зам улс орнууд технологийн шинэ нэрийн үе рүү ороход бэлэн эсэхийг бодлого тодорхойлогчид сорьж шинжилсэн хамгийн их анхаарал татсан эрхний цагийн хугацаанд дэлхийн эдийн засгийн чуулганы хамгийн гол мэдээллүүдийг та бүхэн Bloomberg TV-д хүргэх болно. Төр засгийн удирдлагууд бизнесийн лидерүүд олон улсын дэг журмыг хамгаалахын чухал угааг онцолсон. Худалдааны дайныг зогсоохыг уриалсан байгаа. Дональд Трампын эзгүүд Хятад улс эдийн засгийн өсөлтөө алдахгүй тогтвортой байлгахаа амласан бол худалдааны хэлтсээрээс нааштай үр дүн хүлээж байгаагаа Америк нэгдсэн улс мэдээллээ. Давосын чуулганд залуугийн оролцоо нэмэгдснээс гадна дөрвөсгийн төлөөллийг оролцуулж даяаршлын боломжоос хоцорсон хэсэгт анхаарах шаардлагатай гэсэн мессежийг өглөө. Оролцогчдын дундаж нас эрэгтэй нь 54, эмэгтэй нь 49 болж залуучсан байна. Дунд эдийн засагт оролцох компани хувь хүмүүсийн тоо нэмэгдснээр дижитал технологийн салбар 2025 он гэхэд 22 дахин өсөх төлөвтэй байна. Үүний үйл ажиллагаанаас үүдэлтэй хүрээлэн буй орчны дороотлоос сэргийлэхэд дундын эдийн засгийн санааг ашиглахын дэлхийн эдийн засгийн чуулганд оролцогчид дэмжиж байлаа. За харин чуулганы үеэр хөндөгдсөн эдийн засгийн хямралын эрсдэл, зам мөн хэмэл оюун ухаан, технологийн өөрчлөлт зэрэгт бизнесүүд бэлэн үү? Эдгээр сэдвийн хүрээнд бид эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн захирал Лакшми, Infinite Solutions компани үүсгэн байгуулагч Габит нартай ярилцсан. Зам дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр бизнесийнхний сонирхолтой байр суурийг бид тусгай хөтөлбөрөөр хүргэх болно. Тэгэхээр Швейцарын Давос хотноо болсон 49 дахь удаагийн энэхүү дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр бас даяаршлын нөлөөгөөр бий болж байгаа өөрчлөлтүүдийг хөндөж хэлсэн. Гэхдээ дэлхийн хамгийн том эдийн засаг болох Америк нэгдсэн улсын засгийн газрын ганц төлөөлөгч бас Давосыг зорьсонгүй. За тэгвэл энэ орон зайд бүгд найрамдагчдад ард улс олон улсад манлайлах бас байр сууриа улам баталгаажуулж чадсан гэж бас харж болохоор байгаа. Яг оролцогчдыг харах юм бол Хятад улсын дэд ерөнхийлөгч Ван Цзишан Давосын чуулганд оролцох үеэр нэг талыг байсан протекционист, популист бодлого олон улсын дэг журманд ноцтой аюул учруулж магадгүй гэж анхааруулж байсан. Тэгэхээр ур амьсгалын өөрчлөлт дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа боловч олон улсын харилцаа талаас нь бол Америк нэгдсэн улс Хятадын худалдааны дайн эдийн засгийн гол эстэл гэдэгтэй оролцогчид нэг ялангуяа бизнесийн хүрээнийхэн санал нэгтэй байгаа. Тэгэхээр Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майкл Помпеогийн хувьд бас Давосын чуулганд цахимаар холбогдсон. Энэ үеэрээ бас Хятадтай хийж байгаа хэлцээнээс үр дүн гарна гэж найдаж байгаагаа хэлсэн бас хөрөнгө оруулагч бизнесийнхэнд бас нэг эерэг тохио болсон болов. Тэгэхээр үнээс гадна дэлхийн эдийн засгийн чуулганыг үүсгэн байгуулагч Клаус Шваб чуулганы нээлтийн үеэр технологийн сэдвийг хөндөж хүндрэлтэн технологи захирагдах бусцаа харин ч бүр үүнийг бас нийгэм тулгарч байгаа асуудлуудаа шийдвэрлэхэд ухаалгаар одоо ашиглаж хамтран ажиллах ёстой гэж үзэж байгаагаа илэрхийлсэн. Тэгэхээр энэ хэсэгт бас бодлого тодорхойлогчид дэлхийн тэргүүлэгч гүрнүүдийн төр засгийн тэргүүн нарын байр суурийг багцлан хүргэе. Бидэнд үндэсний эрх ашиг гэж бий. Бусад орнуудад ч бас энэ эрх ашиг бий гэдгийг үргэлж санах хэрэгтэй. Эдгээрийг хооронд нь уялдуулан бид олон улсын улс төрд харилцан ашигтай нөхцөл байдлыг бий болгох боломжтой. Европын холбоо чөлөөт худалдааг дэмжиж ирсэн. 2 дугаар сарын 1-нд Европын холбоо Японы чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулна. Түүнчлэн Америк нэгдсэн улстай худалдааны хэлэлцээ хийж байна. Үүнээс гадна Канадтай хэлэлцээгээ эзлэх нөхцөл бүрдсэн. Бусад орнууд ч гэсэн энэ жишгийг дагнаа гэж бид бодож байна. Япон улс чөлөөт нээлттэй дүрмд суурилсан олон улсын дэг журмыг дэмжсэн хэвээр байх болно. 2012 оны 12 дугаар сарын 30-наас транс номхон далайн худалдааны хэлэлцээр хэрэгжиж эхэлсэн гэдгийг хэлж байгаадаа таатай байна. Түүнчлэн 2 дугаар сард Европын холбоо Японы эдийн засгийн түншлэлийн хэлэлцээр хэрэгжиж эхэлнэ. Энэ хоёр хэлэлцээр олон улсад үр өгөөж өгөх болно. Би та бүхэнд олон улсын худалдааны системд дахин ихтгэл хүлээлгэхийг уриалмаар байна. Энэ систем нь олон улсын оюуны өмч, цахим худалдааны болон засгийн газрын үйл ажиллагааг хамгаалсан шудраг ил тод систем байх болно. Сүүлийн жилүүдэд дэлхийн эдийн засагт өсөлтийг улам дэмжих хөдөлгөгч хүчүүд сул, тогтворгүй хөгжил, орлогын тэгш бус хуваарлалттай холбогдсон асуудлууд улам даймжирсан.
Түүнчлэн шин технологи, шин салбар, бизнесийн шин загваруудаас үүссэн сорилтууд нэмэгдсэн. Улс орнууд бодлогоо тодорхойлохдоо дотоод хүчин зүйлстэй анхаарах нь нэмэгдэж, олон улсын худалдаа, хөрөнгө оруулалтад учрах саадууд нэмэгдэж байна. Түүнчлэн нэг талыг барьсан протекционист, популист бодлого олон улсад газар авч байна. Энэ бүгд олон улсын дэг журамд ноцтой эрсдэл дагуулж байна. Эдийн засгийн даяаршил цаашид урагшлах уу, ухрах уу? Дэлхийн эдийн засгийн өсөлт саасан ч энэ нь өсөлт зогссон гэсэн үг биш гэдгийг Давосын чуулганд оролцогчид онцолж байлаа. 2019 оны хөрөнгөний зах зээлийн төлөвийн талаарх онцлог байр суурьдыг хүлээн авч үзнэ. Өнгөрсөн 12 дугаар сард зах зээлд анхаарал сэрэмжтэй хандах байдал давмгаалж байсан. Хүмүүс заримдаа хоорондоо хит их эрсдэл ярьж, их санаа зовж, хэтрүүлэх гээд байдаг. Мэдээж 12 дугаар сард зах зээлийн байдал хүндхэн байсан гэдэгтээ санал нийлж байна. Одоогоор улс төрийн орчинд тогтворгүй байдал үүссэн үнэн. Америк нэгдсэн улсад ажилгүйдлийн түвшин нэмэгдсэн. Дэлхийн эдийн засгийн өсөлт саарч байгаа. Дэлхийн 2 том эдийн засгтай улс болох Америк нэгдсэн улс Хятадд аль алинд нь. Гэхдээ тэглээгээд эдийн засаг хямралд орсон гэсэн үг биш шүү дээ. Ашигын өсөлт жаахан чамлалттай байж мэдэх юм. Тийм ч учраас зарим хүмүүс болгоомжиж байх шиг байна. 5-6% хооронд байх болов уу? Өнгөрсөн оныхтой адил 2 оронтой тоо бишээ гэсэн үг. Энэ нь өсөлт саарч байгааг илтгэж байгаа болохоос хямрал болох гэж байна гэсэн үг биш. Хүмүүсийн санаа зовоод эхэлсэн нь өнгөрсөн оны сүүлийн 2 сард бужигнаа ихтэй байсантай холбоотой. Миний хувьд бол гинтийн зүйл байсан. Ашиг буурахыг дагаад ч үнд ошилсон. Гэхдээ энэ бол дэлхийн төгсгөл боллоо гэсэн үг биш. Хувьцааны зах зээл эргээд сэргсэн. Тухайн жилийн уналтын оргил цэгийг авч үзэхээс гадна жилийн нийт үнгээр нь харуул арай өөр зүйл хэлж байгаа юм. Америк нэгдсэн улсын төв банкны бодлогын хүн энэ онд харьцангуй тогтвортой байна гэж таамаглаж байгаа. Түүнчлэн Английн төв банк 2020 хүртэл мөнгөний бодлогодоо нэг их өөрчлөлт оруулахгүй байх. Тиймээс мөнгөний бодлого талаас огцом хөдөлгөөн гарахгүй байхаа. Хамгийн том асуудал нь одоо хүн бүр хямрал гэж ярьж байна. Хэдий дэлхийн эдийн засгийн өсөлт саарсан ч энэ нь өсгөө болсон. Мөн хямралд орсон гэсэн утга биш ээ. Тэгэхээр дэлхийд даяар технологийн шинэ нэрийн үеийн тухай ярьж байгаа. Яг энэ үед монголчууд бас энэхүү өөрчлөлтөд бэлэн байгаа болов уу? Хөтөлбөрийн дараагийн хэсэгт бид Infinite Solutions компаниг үүсгэн байгуулагч Габиттай Давосын чуулганы үеэр технологийн салбарын гол хилцүүлгүүдийн талаар байр суурийг сонсож ярилцах болно. Давосын талаарх тусгай хөтөлбөрийг та бүхэнд Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Хөтөлбөр үзүүлж байна. Дэлхийн эдийн засгийн чуулганы яа харахгүй даяаршил 4.0 за түнчлэн бас аж үйлдвэрийн 4 дахь хувьсгал гэдэг сэдвийг голон өндөж байна. Тэгэхээр энэ талаар илүү дэлгэрэнгүй ялцмаар байна л да. Яг 4 дахь хувьсгал гэдгээр чухам юуг нэрлээд байна? Бид нэр юунд бэлэн байх ёстой гэж сануулж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр дэлхийн эдийн засгийн чуулганыг үүсгэн байгуулагч профессор Клаус Шваб болоод биднийг аж үйлдвэржилтийн 4 дахь хувьсгалын яг эхлэл дээр байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр түүний хувьд бол энэ нь өндөр технологи төр дундаа хиймэл оюун ухаан бүхий роботууд, автомат удирдлагатай төхөөрөмжүүд болон технологийн бусад шийдлүүд нь хүний өдөр тутмын амьдрал цаашлаад улс орнуудын эдийн засгийн бүтцийг олвол өөрчилж байгааг хэлж байна. Өмнөх аж үйлдвэрийн хувьслаас харах юм бол масс үйлдвэрлэл болон захин боломжууд бол хүн төрөлхтөнд нээлттэй болсон. За харин энэ удаагийн хувьслын суур хүчин зүйл маш өөр буюу бит олон бит бус бүх орчин түүнтэй хамааралтай салбаруудаас өөрчлөгдөх хэмжээний хувьсэл гэж тэрээр үзэж байгаа. За глобализацийн хувьд бол бас нэг хэсэг олж байгаа захим холболтыг сайжруулснаар хэдэн тэрбум хүнийг нэмж дэлхийн сүлжээнд цаашид холбогдох нь байгууллагуудын бүтээмжийг бол эрс нэмэгдүүлнэ гэж тэрээр үзэж байгаа юм байна. За аж үйлдвэржилтийн үед байгаль орчинд учруулсан хохирлыг бас шинэлэг технологиг ашиглан өмнө нь байгаагүй хэмжээнд нөхөн төлжүүлж сэргээх боломжтой олж байгааг аж үйлдвэржилтийн 4 дахь хувьсгал гэдэг санаанд бас багтааж өгсөн байна. Энэ удаагийн чуулганд хөгжиж буй орнуудаас өмнө байгаагүй идэвхтэй оролцож байна. Бид хамтын хүчээр ирээдүйн чиглэлээ тодорхойлохыг хүсэж байна. Хямралын менежментэд зөвхөн уулзалгүй, ирээдүгөө чиглүүлдэг байхыг хүсэж байна. Даяаршил 4-ийг чуулган нь хүн төвтэй байх болно. Учир нь бид хүн роботын хоорондох тэмцлийн үед амьдарч байна. Бид шинэ технологийн боол болохыг хүсэхгүй байна. Түүнчлэн бид чуулганаараа илүү нэгдмэл байхыг зорж байна. Олон талт бодлого олон зуун сая хүнийг ядуурлаас гаргасан гэдгийг мартаж болохгүй.
with half of the population below 27. Гэхдээ нөгөө төгөөр доктор Клаус Швабийн хувьд онцолж байгаагаар технологийн өндөр хөгжлийн хажуугаар байгууллагууд болон засгийн газрууд ялангуяа өөрчлөлтөд дасан зохицох чадваргүй байх эрсдэл өндөр байгаа гэдгийг хэлж байна. За үүнийг даван туулахын тулд технологийн шийдэл болон хөгжил нь нэн тэрэг үнд хүн төрөлхтөнд үйлчлэх зориултаар бүтээгдсэн учраас технологи захирагдах бус зарим бизнесүүд, нийгмийн бүлгүүд, хувь хүн, засгийн газрууд гээд бүхий л бас оролцоотой талууд олоо шинэлэг шийдлүүдийг ашиглаж тулгамдж байгаа асуудлуудаа шийдэхийн хажуугаар бас шинэ боломжуудыг тогтмол нээж үүнд бэлэн байх ёстой талаар бол хэлж байгаа юм байна. Баярлалаа дэгийн. Бид үргэлжлүүлээд Infinite Solutions компани үүсгэн байгуулагч Габиттай ялцах гэж байна. Бидний урилгыг хүлээн авсан маш их баярлалаа. Өөрсөнд баярлалаа. За яхаа аргагүй ирээдүйд тодорхойлдог маш чухал арга хэмжээ болж байна. Давос тэр гол сэдвийг нарах юм бол аяшил 4.0 гэдэг сэдвтэй. Ерөнхийдөө үйлдвэржилтийн хувьсгал бол ирээдүйд тодорхойлно гэж байна. Эндээс бид нэр юу суралцах хэрэгтэй вэ? Юунд хамгийн гол нь бэлэн байна гэдгийг өөрчлөлт биднэрт сануулж байна. Яг энэ globalization 4.0 даяарчил 4.0 гэж хэлээд байгаа нь бидний зүгээр технологи талаас нь аваад үзэх юм бол бүгдээрээ AI буюу хиймэл оюун ухаан, artificial intelligence дээр маш их анхаарал тавьж байна. Тэр дундаа Америк, Хятад хоёр бол яг энэ space буюу энэ одоо нөгөө салбартаа тэргүүлээ явж байна. Манай улсын хувьд гэх юм бол аваад үзэх юм бол компаниуд өөрсдөө AI дээр анхаарал ажиллаж байгаа. Одоо манай компани жишээн дээр аваад үзэх юм бол 2015 онд бид нар Америк хамтрагч нартайгаа хамтраад бид нар Америкийн зах зээл дээр CRM буюу Customer Relationship Management tool-ыг гаргасан байдаг. Тэн дээр нь болохоор тэр tool-ийн одоо гаргаад дотооддоо бид нар гаргах юм бол одоо AI-ийн гол суурь нь бол дата байгаа. Big data гэдэг AI гэж яриад байдаг. Хамгийн эхлээд artificial intelligence гэж яг юу юм бэ? Тэрэндээ аваад үзэх юм бол тэнд чинь big data хамгийн том суурь нь болоод байгаа. Тэр бол дата гэсэн үг. Датан дээр асуугаад машиныг сургах хэрэгтэй гэсэн үг. Энэ их дата гэхин бол машин таниад энэ бол ийм стакантай ус байна, ширээ байна гэдгийг таних хэрэгтэй. Тэгэхээр тэр data нь аюул чухал юм байна. Deep learning гэдэг юм чухал юм байна. Тэгээд AI гэж хэлээд байгаа нь бол хамгийн төгс хэлбэр нь бол одоо singularity гэж хэлдэг. Тэр нь бол машин өөрөө одоо сэтгэн бодох чадвартай. Тэнд бол хинч хүрээгүй байгаа даа. Тэгэхээр бид нар бол тэр гаргасан бүтээгдэхүүндээ одоогийн байдлаар ашиглаж байгаа төлөвлүүд бол байгаа. Тэнд нь бол одоо чинь хүн юм бичих юм бол өмнө бичсэн паттерн гэж хэлдэг. Тэрийг таниад зөвлөгөө өгдөг ч юм уу. Та энийг хэлэх гээд байна уу? Эсвэл хүн юм хэлэхэд тэрийг ойлгох юм уу? Тийм тал дээр бол одоо Монгол компаниуд бол ажиллаж байгаа. За гэхдээ нөгөө түрүүний хэлсэн бид нар бэлэн байна уу гэж хэлж байгаа. Бэлэн байна гэдэг нь бол зүгээр бидний харж байгаагаар хамгийн гол зүйл бол боловсролын систем харагдаад байгаа. Боловсролын систем дээр тэр дундаа болохоор 10 жилийн боловсролоо бид нар илүү анхаарч байгаа. Тэрэндээ болохоор IT-ийн мэдлэгийг бол бид нар хүүхдүүдэд өгөх хэрэгтэй. Тийм ч учраас бид нар 2 жилийн өмнө Nest Academy гэдэг сургууль байгуулсан байгаа. Тэр нь болохоор 10 жилийн хүүхдүүдэд бид нар IT-г нь ойлгуулъя. За IT-г нь ойлгуулахдаа problem solving гэдэг юм бол асуудлыг шийдэх чадвар нь айгүй чухал юм байна. Ягаад тэгэхээр бидний үед одоо 10 жил байхад за нэг томьёо өглөө. Томьёон дээрээ бичлээ. Хариултанд зөв гарах юм бол за сайн байна гэбита 5 цавлаа гэдэг байсан бол одоо тэрийг машин бол хамаагүй хурд хийж чадна. Тэгэхээр бид нар юун дээр хэрэглэж суралцах хэрэгтэй вэ гэхээр асуудлыг яаж шийдэх вэ? Энд нэг юм асуудал байгаа юм байна. Энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг нь аюул чухал ойлголт болоод байгаа. Тэгэхээр бид нар тэрийг бол зайлшгүй заах шаардлагатай болчиход байгаа. Яг энэ одоо AI хувьсгал гэдэг юмн дээр бид нар өөрсдөө бэлэн байхын тулд суурь мэдлэг нь бол маш чухал байна. Бидэнтэй Infinite Solutions компани үүсгэн байгуулагч Габит хамт байлаа. За харин түүхийн эдийн зах зээлийг харах юм бол дэлхийн эдийн засгийн чуулганаар хөрөнгө оруулагчид улс төрийн эрсдлийг бууруулах мэдээлэл хүлээж байсан ч хүссэн бодиттой үр дүн гарсангүй. Хувьцааны өгөөж иргэн сайжирч байгааг үл харгалзан Brexit худалдааны маргааны тодорхойгүй байдал арилаагүй учраас шар металлын ханш үнэт нь $1300-оос дээшээ түвшинд тогтвортой хадгалагдана гэж Bloomberg-ийн судалгааны баг тооцоолж байна. За тэгвэл ОПЕК-ийн ерөнхий нарийн бичгийн дарга Мохаммед Баркиндо 2019 онд түүхийн эдийн зах зээлд тогтворгүй байдал үүсэхгүй гэдгийг онцолсон. Давосын үеэр түүнтэй ярилцсан Bloomberg-ийн тусгай ярилцлагыг хүргэж байна. Юун төрөнд ярилцлага 1986 оны газрын тосны үнийн уналттай холбоотой асуултаар эхлэе гэж бодож байна. ОПЕК үүсгэн байгуулагдсан цагаас хойш нэгдэл холбоо хэлбэрээр оршин тогтнож байгаа. Гэхдээ та ОПЕК-ийг картел биш гэж нэрлээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ байгууллага яг ямар төрлийн байгууллага болж таарч байна вэ? Таны хэлж байгаа зөв үү? ОПЕК картел байхаа болсон. Гэхдээ л бид нээлттэй ил тод байгууллага. Бид энэ хэлбэрээр үйл ажиллагаагаа явуулсаар байгаа.
Жишээ дуртахад үүсгэн байгуулагдсанаас хойш манай байгууллагын бүх дата мэдээлэл онлайнд байршиж байна. 1960 оноос өнөө хүртэл гэсэн үг. Харин 2-дугаарт ОПЕC-ийн сар тутмын статистик үзүүлэлт мөн жилийн тайлан гээд бүх мэдээллүүд бүгдэд хандах хэрэгтэйгээр онлайнд байршиж байгаа. Мөн гишүүн орнуудын уулзалтыг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр шууд дамжуулан хүргэдэг. Тиймээс бид бусад байгууллагуудтай харьцуулахад илүү нээлттэй ил тод үйл ажиллагаагаа явуулдаг тийм л байгууллага. ОПЕК гишүүн орнуудаа хангалттай шахалт үзүүлэхгүй байна гэсэн яриа Давосын чуулганы үеэр дуулсан. Ялангуяа Америк нэгдсэн улсад энэ талаар хүчтэй яригдж байна. Юун түрүүнд бид түүхийн эдийн ханшийг тогтвортой барих тал дээр голлон анхаарч байгаа. Тийм ч учраас өнгөрсөн жилүүдэд тохиосон уналт хямрал мөн тогтворгүй байдал 2019 онд тохиохгүй гэж харж байгаа. Бид 12 дугаар сард болсон уулзалтын үеэр харилцан тохирсныхоо дагуу газрын тосны гарц танах асуудалд тэр дундаа нийлүүлэлтийн тал дээр нэлээд нухацтай бас хатуу байр суурь баримталж эхлээд байгаа. Энэ ч утгаараа зах зээлд харьцангуй эрэг дүр зураг ажиглагдж байна. Хэдийгээр брэнд төрлийн газрын тосны ханш унаж доошилж байгаа ч энэ нь ердөө сарын ихэн мөн төр зүрийн үзэгдэл гэдгийг тооцох хэрэгтэй юм а. Давост оролцсон тэрбумтнуудын хөрөнгө сүүлийн 10 жилд 175 тэрбум $. Өссөн байна. Дэлгэрэнгүй тусгай хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүрэх болно. Давосын талаар тусгай хөтөлбөрийг таавахад Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. За харин Давосын чуулганд оролцсон тэрбумтнуудын хөрөнгө сүүлийн 10 жилийн хугацаанд нийтдээ $175 тэрбум өссөн ийм тоо мэдээлэл бол гарсан байгаа. За энэ дунд нь зарлаад харах юм бол хамгийн их хувь хэмжээгээр өссөн бол за Facebook-ийн үүсгэн байгуулагч Марк Закербергийнх 1853% өссөн. За үүнээс гадна бол бусад компаниудыг харах юм бол технологийн салбарын компаниудын өсөлт бол үнэлгээний өсөлт бол нэлээд их өндөр харагдаж байгаа. Марк Бенёвих 823% байх жишээтэй. За мэдээж хэрэг Билл Гейтсийн тухайд бас харьцангуй бага өсөлттэй буюу 86%-аар бол нийт хөрөнгийн үнэлгээ нь өссөн. Ийм тоо мэдээллийг бас харж болохоор байгаа. Технологийн салбарыг харах юм бол яхаарахгүй бас маш олон хүний үлгэр дуурайл болсон хүмүүс байдаг. Нэг талаараа бас нөгөө талаас бол бас хамгийн өндөр хөрөнгөтэй хүмүүс байдаг гэж хэлж болно. Тэгэхээр энэ хүмүүсийн бас байр суурийг үргэлжлүүлээд сонирхмоор байна. Ялангуяа Microsoft-ийн үүсгэн байгуулагч Билл Гейтсийн хувьд бол хувийн хвшил төрийн харилцаа холбоо бол улам зузаарах шаардлагатай. Ялангуяа засгийн газрууд хөрөнгө оруулахаас татгалзах ёсгүй гэж байсан. За тэгвэл Хятадын бас голлох технологийн салбарын болол үлгэрч домог гэж хэлж болохоос. За Жак Магийн хувьд бол мөн нэлээд төсөөтэй засгийн газрууд бас бизнесийн дэмжснээр улс орныгоо хөгжүүлэх боломжтой юм а гэдэг байр суурийг илэрхийлж байлаа. Зарим эдийн засгийн төдийлөн тогтвортой биш улс орнуудад 5 хүртэлх насныхны дээд тал нь 15% нас орж байна. Тухайлбал Энэтхэг, Индонез, Вьетнам зэрэг орнууд олон улсын уулзалтуудад идэвхтэй оролцож тогтвортой байдлыг хангахыг зорж байна. Тиймээс урт хугацааны зөв бодлого нь төсвийн зарцуулалт. Тухайлбал шаардлагатай газар нь шаардлагатай хэмжээний мөнгө зарцуулахгүй бол олон хүний амнаас эрсдэх нөхцөл байдлыг үгүйсгэж болохгүй. Сайн энтерпренерууд дэлхийн өнцөг болон бүрт бий. Гэхдээ хамгийн шилдэгүүд нь хөгжиж буй орнуудад байгаа. Барууны орнуудаас гадна Хятадд ч гэсэн олон шинийг санаачлагчид бий. Түүнчлэн засгийн газар хэрвээ эдийн засгаа хөгжүүлэхийг зорж байгаа бол өөрсдөөсөө илүү зах зээлдээ итгэх хэрэгтэй. Зах зээлдээ итгэнэ гэдэг нь энтерпренеруудад итгэнэ гэсэн үг. Ямар улс бизнес хийхнийг дэмжиж байна, тэр улс хөгжинэ. Бизнес эрхлэгчдийн байр суурийг хүргэлээ. Харин энэ удаагийн чуулганд оролцогчдын бүтэц өөрчлөгдөж залуу үеийн төлөөлөл идэвхтэй оролцох болсон. Уулзалтад гол үүрэг гүйцэтгэх залуу удирдагчдад дөрвөсийн төлөөлөл, түнчлэн хотыг хогны асуудлаас салгасан байгаль орчны ажилтан тэргүүтээ залуу үеийн төлөөлөл багтсан байгаа. Эдгээр залуу улсын байр сууриас үргэж байна. Би Кенийн дөрвөсийн хорангаас ирсэн. Тэнд би 20 жилийг өнгөрүүлсэн. Тэнд 10 гаруй улсын 185 мянган дөрвөгч бий. Хүмүүс дөрвөгч гингүүтэл шууд асуудал гэж боддог. Хүмүүс ёс зүй тогтвортой хөгжлийн талаар ярьж байна. Энэ нь надад ямар хамааралтай.
дөрвөстэй хуаранд тэдгээр нь байдаггүй. Хүмүүс бидэнд өвд талгаа нээж өгөхөөс яагаад тэгтлээ айгаад байгаа юм бэ? Бид амьтад биш, гэмт хэрэгтнүүд ч биш. Энэ шудраг биш байна. Би үнийг асууж гуйх шаардлагагүй гэж бодож байна. Бид системээ өөрчлөх хэрэгтэй. Ингэснээр бүгд циркуляр эдийн засгийн загварт шилжих боломжтой болох юм. Энэ загварыг дэлхийн бүх улсаар нь нэвтрүүлэх боломжтой. Хүн бүр циркуляр эдийн засаг гэж ярьж байна. Энэ загварт шилжих хэрэгтэй гэдэгт ч санал нэгдэж байна. Гэхдээ бидний хорт хангалтж чадаж байна уу? Зөвхөн дижитал ашиглахгүйгээр өөрсдийн өдөр гоо сайхныг мэдэх боломжийг бүрдүүлэхэд, үр хөвгтүүдэд үзэх арга юм үлдээхэд хангалттай хурдан байж чадаж байна уу? Энэ удаагийн чуулганаас ч бас эмэгтэйчүүдийн оролцоо өмнөх жилүүдээс хамгийн өндөр байсан гэж байсан. Тэгэхээр үүнээс өмнө бол за хүн төрөлхтний өмнө тулгамдсан асуудлуудад шийдэл олох, за олон нийтэд уран зориг өгөхөд үнэтэй хувь нэмэр оруулсан хүмүүст олгодог болон шагналын эздэр 3 хүн тодорсны 2 нь эмэгтэй байсан. За эдгээр хүмүүсийг бас харах юм бол Америкийн Балтиморын симфони оркестрийн анхны эмэгтэй удирдагч Марин Элсап байсан ба за үүнээс гадна Сауди Арабийн эмэгтэй кино найруулагч Хайфа Ал Мансур тодорсон. Тэгэхээр Сауди Арабийн тухайд улс үеийн 30 жилийн хугацаанд бол анх удаага ард иргэдтэй кинотеатрыг нээлттэй болгосноор бас их онцлог. Тэгэхээр үүнээс гадна бас байгаль орчны талаарх баримтат цуврал нэвтрүүлгүүдээр олон танигдсан өдгөө 92 настай нэвтрүүлэгч Дэвид Аттенбород мөн болон шагналыг олгосон юм а. Би хувьдаа урлаг хүмүүсийн амьдралыг оронгоор нь өөрчлөх хүч чадалтай гэдэгт итгэдэг. Хүн бүр дэлхийн ертөнцийн боломжит шинжилэлд нэгдэх хэрэгтэй. Би маш тааламжт орчинд өссөн. Манай гэр бүл найдвар болон боломжууд итгэдэг байсан. Бага наснаасаа хөгжим тоглож сурснаар би өөрийгөө илэрхийлэх, өөрийгөө үнэлэх арга барилд суралцсан. Математиктэй адилгүй. Хэл хөгжим тоглож байгаа бол хөг их шиг болгоно зүв байдаг. Өөрийгөө дасгалжуулах, бэлтгэх, төсвөр төвчээр гаргах зэрэг суралцсан нь дан ганц урлагт хэрэгтэй байгаагүй. Энэ чадварт суралцах боломж хүн бүрт байх хэрэгтэй. Намайг жаахан байхад аав маань надад кино үзүүлдэг байсан. Тэдгээр кинонуудаар дамжуулаад би өөрийгөө илүү том, дэлхийн ертөнцийн нэг хэсэг гэдгийг ойлгосон. Улмаар бид дэлхийг хайрлах болсон. Бид залуучуудыг урлаг кино соёлоор нэгтгэх нь маш чухал. Ялангуяа консерватив үзэлтэй газруудад. Ингэснээр хүмүүс дэлхийн иргэн гэдгээ ойлгох боломжтой болох юм аа. Олон улсын хэмжээнд байгаль дэлхий өөрөө тогтвортой урьдчилан таамаглаж болдог байж ирсэн. Харин одоо нэг хүний амьдралтай харьцуулахад бүгд өөрчлөгдсөн байна. Эдний цэцэрлэг хэдийн устжээ. Бид одоо хүн төрөлхтний эрен үед амьдарч байна. Одоогоор мэдэгдэж байгаа ганц зүйл нь юмс маш хурдан өөрчлөгдөж байгаа. Үүнийг үүсгэхин оролдож болно. Гэхдээ бид ямар нэг буруутгал ялгүйгээр үүргээ биелүүлэх хэрэгтэй байна. За энэ хэсэгт бас нэгэн сонирхолтой байр суурийг хүргэе. Венесуелийн улс төрийн тогтворгүй байдал зах зээлийн тэнцвэрт төдийлөн хүчтэй нөлөөлөхгүй гэж BTG Pactual-ын глобал удирдах зөвлөлийн дэд дарга Хью Дженкинс байр сууриа илэрхийлсэн. Хүлээн авч үзнэ үү? Венесуэл дүүсэд байгаа улс төрийн тогтворгүй байдалтай холбоотойгоор таварын зах зээлийн талаар ярилцъя. Энэ тогтворгүй байдал хэр зэрэг нөлөөтэй байх вэ? Тэр дундаа газрын тосны ханшид хэрхэн нөлөөлөх вэ? Венесуэл дүүсэд байгаа нөхцөл байдлын нөлөө бага зэрэг байх болов уу гэж би бодож байна. Гэхдээ PDVSA-тай холбоотой ямар үйл явц өрнөж байгааг анзаарвал ам долларын хомсдлын улмаас нийлүүлэлт нь буурч байгааг олж харах боломжтой. Гэсэн ч энэ нь олон улсын зах зээлийн тэнцвэрт байдал төдийлөн хүчтэй нөлөөлөхгүй. Хэрвээ нөхцөл байдал удаан үргэлжилвэл Венесуелийн газрын тосны олборлолт цаашид буурна гэж олон ч хүн таамаглаж байгаа. Миний бодлоор эмх замбраагүй байдал Венесуэлд удаан үргэлжилвэл үсгийн эдийн засагт хэрхэн нөлөөлөх вэ гэдэг нэлээд сонирхол татж байгаа юм. Учир нь сүүлийн 5-6 жилд Сириэс олон мянган цагаач Европыг зорьсонтой ижил үйл явцыг бид Венесуэлд харж болох юм. Тэгэлгүй яах вэ? Тийм бах. Тэгэхээр эдийн засаг талаас харуул илүү нөлөөтэй байж мэдэх юм аа. Энэ болон бусад гол анхаарлыг татсан мэдээллүүдийг бид Монгол төдийгүй дэлхийд даяарх 100 орны улсаас 2700 гаруй шинжээч сэтгүүлч нарын бэлтгэн үйлснээр та бүхэн томилон үргэлдэг. За мэдээллийг бид үндсэн платформоос гадна Bloomberg TV цэгийн вебсайт, Bloomberg TVM Twitter зам, Bloomberg TV Mongolia Facebook хаягуудаар хүргэж байгаа юм. Тэгвэл бизнесийнхний дунд дэлхийн эдийн засгийн өсөлт нэмэгдэх өөдөр хүлээлт нь буурч байгаа. Тэгвэл Cisco-гийн гүйцэтгэх захирал энэ талаар ямар бодолтой байгаа бол тусгай хөтөлбөр дараагийн хэсэгт түүний ярилцлагаар үргэлжлэх болно.
Давосын талаарх тусгай хөтөлбөрийг та бүхэнд Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Түр засгийн удирдлагууд бизнесийн лидерүүд олон улсын дэг журмыг хамгаалахын чухал угааг онцолсон. Худалдааны дайныг зогсоохыг уриалсан байгаа. Дональд Трампын эзгүүд Хятад улс эдийн засгийн өсөлтөө алдахгүй тогтвортой байлгахаа амласан бол худалдааны хилцээрээс нааштай үр дүн хүлээж байгаагаа Америкийн нэгдсэн улс мэдээллээ. Давосын чуулганд залуугийн оролцоо нэмэгдснээс гадна дөрвөслийн төлөөллийг оролцуулж даяаршлын боломжоос хоцорсон хэсэгт анхаарах шаардлагатай гэсэн мессежийг өглөө. Оролцогчдын дундаж нас эрэгтэй нь 54, эмэгтэй нь 49 болж залуурсан байна. Дунд эдийн засагт оролцох компани хувь хүмүүсийн тоо нэмэгдснээр дижитал технологийн салбар 2025 он гэхэд 22 дахин өсөх төлөвтэй байна. Үүний үйл ажиллагаанаас үүдэлтэй хүрээлэн буй орчны дороотлоос сэргийлэхэд дундын эдийн засгийн санааг ашиглахын дэлхийн эдийн засгийн чуулганд оролцогчдод дэмжиж байлаа. Тэгэхээр Давосын чуулганы үеэр хөндөгдсөн асуудал за дижитал эдийн засаг, технологийн өөрчлөлт эдийн засагт ямархуу өөрчлөлтийг авчирч байгаа. За мөн ажлын байр хөтөлбөрийн зах зээл гэсэн сэдвийн хүрээнд бас мэдээллийг анхаавыг бэлтгэсэн байгаа. За дижитал эдийн засгийн тухайд бас энэ удаагийн дэлхийн эдийн засгийн чуулганы нэг гол сэдв болж байгаа шүү дээ. Sharing economy буюу за дундын эдийн засгийн талбарт ажиллаж байгаа компаниуд за оролцож байгаа иргэдийн тоо бол нэмэгдснээр 2015 он гэхэд бол 15 тэрбум доллараар хэмжигдэж байгаа гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр салбарын орлого бол цаашдаа 2025 онд бас нийтдээ 335 тэрбум доллар болж за 22 дахин өсөх ийм бизнесийн загвар тооцоол байгаа гэдэг бол BSR-ын судалгаанаас харж болохоор байгаа. Тэгэхээр нөөцийг өмчлөхгүйгээр хэрэглэх боломжийг бас бий болгож байгаа энэ салбарыг хөдөлгөгч гол хүчин дижитал технологи болж чадж байна уу? Тэгэхээр дундын эдийн засгийн хөгжлөгч хүчин бол өөрөө интернет суурилсан програм хангамжуулж байгаа. Үүнийг чадварчуулж байгаа гол хүчин зүйл нь бол болж өгж байгаа. Мөн түншлэг хүрээлэн буй орчинд хор хөнөөлтөд зарим хэрэглээг бол бууруулахад дундын эдийн засгийн санаачлагыг бол ашиглах шаардлагатай гэдэг дэлхийн эдийн засгийн чуулганы бол жилийн одоо уулзалтаар бол хөндөж дэмжсээр бол ирж байсан шүү дээ. Тэгэхээр иймээс иргэдийг, компаниудыг за мөн төрийн үйлчлэгийг өндөр хурдны найдвартай аюулгүй интернетэд холбох ажил бол нэлээд энэ тэргүүний ажил бол болж ирсэн байгаа. За 5 дахь үеийн 5G сүлжээ нь анханасаа үйлдвэрлэлийн 4 дахь хувьсгалын үед ажиллаж амьдарч байгаа иргэд болоод компаниудыг аль алийг нь дэмжихээр бол зориулагдсан бүтээгдэжсэн технологи. За энэ бол нийгмийн өмнө тулгамдж байгаа сорилтуудад шийдэл олоход дэмжиж үйлдвэрлэлийн салбарын ажиллах гормыг өөрчлөх цоошин технологи болох нь гарцаагүй болж ирээд байна. За энэ өөрчлөлт шинжилтийг дэмжих хүртээмжтэй өсөлтийг бас түгээх бизнесийн моделийг зохион бүтээх шаардлага нь бол энэ салбарын өмнө харахгүй тулгарч өгж байгаа. Тэгэхээр үүний бас нэг сонирхолтой жишээг бол дурдъя л да. Жишээ нь Cisco компани тоног хөрөмжүүдийг ашиглан энэтхэгт нэгэн компани Reliance Rio гэдэг компани ерөөсө 6 сарын дотор дэлхийн хамгийн том интернет үйлчилгээг түгээгч байгууллага болж хувирсан байгаа юм. Ингэхдээ бол өртөг багтаа дата үйлчилгээг бол санал болгож ихсэн иргэдтэй ч ашигтай, компанидаа ч гэсэн ашигтай болж өгсөн. Энэ хугацаанд нийтдээ бол иргэд 1 тэрбум гигабитийн датаг хэрэгэлсэн байгаа. Ингэхдээ 10 тэрбум Америк долларын хэмнэлтийг бол хийсэн гэсэн сонирхолтой үзүүлэлт бол болж ирж байгаа. Энэ бол энэтхийн нийт иргэдийн хадгаламжийн үндүнтэй бол тэнцэх хэмжээний хэмнэлт бол гарч ирсэн байгаа. За цаашдаа төрийн байгууллагууд болон технологийн салбарын компаниуд аль аль нь хамтран за интернетийн засаглалын тогтолцоог бий болгох шинэ удирдлагыг гаргаж ирэхэд хамтран ажиллах шаардлага бол бий болж өгж байгаа. Хэрвээ энэ салбарт хамтран ажиллаж чадах юм бол төр болон хувийн хэмжээний талаас хамтран ажиллаж чадах юм бол ирэх 5 жилийн дотор нийтдээ 5 их найд Америк долларын одоо алдагдсан боломжийн өртгийг бол хэмнэх боломжтой гэдгийг Accenture компани одоо судалгаанд бол тусгаж өгч байсан байгаа. Энэ дэлхийн хэмжээний томоохон компаниудын хувьд жилийн дотор борлуулалтын орлогод даруй 2.8%-аар шууд хэмнэх боломжийг бол бий болгож өгч байгаа юм. Яхааргүй тэгвэл энэ хүү хэмнэлтийн тухай дээр бол бас томоохон компаниуд яг дундын цагтны ажиллаж байгаа компаниудын оролцоо маш чухал байх шиг байна л да. Тэгэхээр энэ талаар бид Cisco компани гүйцэтгэх захиралтай нь бол Bloomberg-ийн төв студийн бол ярилцсан байгаа. Тэгэхээр энэ талаар ярилцлагыг хүргэн гэхдээ тэрний өмнө бол маш товчхон нэг судалгааны дүгнэлтийг дуртахад бол за PricewaterhouseCoopersээс бол жил болгон судалгаа авалдаг 18 онд бол эдийн засгийн ирэх оны төлөвийг бол асуухад гүйцэтгэх захирлуудын 57% нь сайжирна гэдэг дээр санал нэгтэй байсан бол 19 оны хувьд 42% болж нэлээд огцон болоод доошилсан юм байна. Тэгэхээр Cisco компани захирал бас нэг сонирхолтой дүгнэлтийг хуваалцаж байсан нь бол энэхүү за хүлээлт дордож байгаа нь популистууд бас хүч авах нэг шалтгаан болж байна гэж байсан. Тэгэхээр түүний ярилцлагыг бүр ихээр нүргэж байна. Дэлхийн эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлын талаар ярилцъя. Магадгүй 2019 оны хувьд эдийн засгийн үзүүлэлтүүд харьцангуй сайн байна гэсэн таамаг байна. Сул байх талаарх таамгууд ч байна. Та үүнийг хэрхэн харж байгаа вэ? Багадаа сурсан математикийн хичээлч нь энэ үед хэрэг болно. 2018 онд татварын хууль шинжлэгдэж иргэдийн татварын дараах орлого өссөн.
маш сайн жил байсан. Гэхдээ зарим тооцооллыг харуулаа 2018 онтой харьцуулахад 2019 он зарим компаниудад бага зэрэг хүн тусч болно. Энэ бол хэвэн л зүйл. Гэхдээ яг одоо болж байгаа зүйлсийг авч үзвэл энэ бүхнээс дүгнвэл ямар нэг хямрал болно гэсэн таамгийг дэвшүүлсээр байна. Хэрвээ бодит нөхцөл байдлыг авч үзвэл хурцтаад байгаа геополитикийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай. Бусдаар бол гүйцэтгэх захирлууд харьцангуй өөдрөгөөр харж байна. Энэ хөтөлбөрийг харж байна л та. Гүйцэтгэх төвчний удирдлагууд буюу C-suite төрч буй эдийн засгийн индикатор үзүүлэлтүүд хомс байгаа. Энэ талаар ярилцъя. Гүйцэтгэх удирдлагууд өөрсдийн бизнесээ хинээс ч дээр ойлгодог. Бизнест нь гарч буй өөрчлөлтүүдийг ч ойлгодог. Бид өөрсдийнхөө ажлыг бусдаас илүү мэддэг. Миний туршлагаас харахад бизнесийн үйл явц хэрхэн шилжиж байгааг удирдагч бүр ажиглаж байгаа. Эдгээр зүйлээс шалтгаалаад захирлууд өөдрөг байх нь аргагүй зүйл. Умард Каролиногийн Chapel Hill байгаад юм да. Миний үед сампл ашигладаг байлаа. HP-гийн анхны тооны машинууд гарч эхлэхэд хоёулаа ёстой гайхамшиг харж байна даа л гэж бодож байсан да. Өнөөдөр эдийн засгийн салбар дотор технологи хэтэрхий их орон зайг эзлээд байна гэсэн айдас бий болж. Танай салбарын нэвтрүүлж байгаа бүтээлүүдийн үр өгөөжийн талаар хүн бүр нэгдсэн байр суурьнд хүрч чадахгүй байх шиг. Технологи яагаад бидний амьдралд хэрэгтэй вэ гэдгийг манай үзэгч сонсогчдод баталж өгч. Сүүлийн 100 жилд технологийн салбарын хувьд гарсан өөрчлөлтүүдийг авч үзвэл технологиг сайнаарч муугаарч ашиглаж байсан. Бидний хэдэн хүүхдүүдийнхээ үзэж байгаа телевизийн сугийг анхаардаг билээ дээ. Телевиз бол мэдээллийн маш сайн их сурвалж. Дэлхийн анслагдмал бус нутгуудад интернет нэвтэрж байна. 5G сүлжээний тусламжтайгаар үнэрч олон хүнийг холбох боломжтой болно. Сүлжээнд холбогдсон хүмүүст мэдлэг түгээх боломжтой болно. Мэдлэгтэй хүмүүст илүү их боломж нээгдэнэ. Интернетийн өргөн тархсан сүлжээний ачаар анслагдсан хот суурин газруудаас ч онлайн худалдааны бизнесүүд бүртгэгдэж байна. Энэтхэгийн жишээг хар. Илүү олон хүн интернетэд нэвтрэх болсноор маш олон боломжийг нээж байгаа. Гэхдээ сөрөг үр дагаварч байгаа л та. Гэхдээ давуу тал нь эрсдлээсээ давна. Зарим давуу талуудыг та дурдлаа. Тэгэхээр нийлүүлэлтийн гинжин хэлхээнд улс төрийн нөлөө орж байгааг хэлж байна. Зарим компани уг нийлүүлэлтийн сүлжээг өөрийн ашиг сонирхлын төлөө ашиглаж байна гэж шүүмжлэх нь ч бий. Энэ талаараа таны бодлыг сонирхмоор байна. Одоогийн нөхцөл байдалд ялангуяа Huawei компаниар жишээ авбал барууны маш олон компаниуд үүнийг хүлээн зөвшөөрөхийг хүсэх байгаа. Бид хэтэрхий үндэсний үзэлтэй болоод байна уу? Улс орнууд хэрвээ манай улсад байрлаж байгаа бол бид хэрэглэнэ. Хэрвээ Хятадыг бол үгүй гэх мэт хандлагыг харалтаа. Ямар ч улс оронд үндэсний үзэл зөв сонголт болно гэж би бодохгүй байна. Дэлхийд шийдвэрлэх ёстой маш олон асуудал байгаа. Эдгээрийн талаар бид Давост ч мөн ярилцаж байна. Эдгээр үндэсний гэж нэрлээд байгаа популист хөдөлгөөнүүд яагаад өрнөж байгааг би ойлгож байна. Гэхдээ энэ замаар замнах нь алстаа муул үр дүнд хүргэнэ. Тэгэхээр эдийн засгийн өсөлт саарч байгаа энэ үед бол бизнесийнхэн өөрсдийнхөө боломжоор бас энэ одоо ямар нэгэн эрсдэлт бол бэлтгэж сэргийлж байгаа юм байна. За хөтөлбөрийн зах зээлтэй холбоотойгоор бас Давосын чуулганы үеэр ямар асуудлыг хөндөв, эдгээр өөрчлөлтөд хөтөлбөрийн зах зээл яаж хэрхэн одоо өөрчлөгдөж байгаа бол. Тэгэхээр нэлээд их сонирхолтой тоонууд байна л да. Дөрвөн ажилтны тутмын нэг нь хийж байгаа ажлаа за нийгэмд ямар хэрэгтэй эсхийг бол мэддэггүй гэсэн одоо судалгааны дүнг за 47 орны за 100 мянга гаруй одоо ажилтны дунд 30 жилийн турш явуулсан судалгаагаар бол харуулж байна. Мөн тэдний 17% нь за хийж байгаа ажил нь мөн нийгэмд хэрэгцээтэй эсэхтэр бол эргэлздэг юм хүмүүс байдаг юм байна. За тиймээс утга учиртай ажлын байр яагаад хэрэгтэй талаарх за Голландын түүхч эдийн засагч Рутгер Брегманы байр суурийг энэ жил Давос эдийн засгийн чуулганы үеэр одоо онцолж байсан. За энэ үн цэнтэй ажлын байр гэж юу хэлээд байна вэ? Илүү энгийнээр ойлгохыг бол за та бүхэн 10 жилд ч юм уу сурж байхдаа яг боловсрол хүмүүжлэлт чинь үнэхээр одоо хэрэгтэй мэдлэгийг өгсөн тэр багш за эцэг эхий чинь эрүүл болгосон тэр эмчч байт юм уу?
яг энэ үнцийн тэр ажлын байр, яг ийм үнцийг агуулж байгаа ажлын байрыг бол илүү онцолж өгч байгаа юм. За нийгэмд хэрэгцээгүй ажлын байр олширч, за утга учиртай хөдөлмөр эрхлэлд буурч байгаа нэг шалтгаан нь мэргэжил сонголт юм байна. За мэргэжил сонголт гэдэг бол нэлээд урт хугацааны шийдвэр байдаг учраас яг шийдвэр гаргах дээр бол янз бүрийн хүчин зүйлүүд нөлөөлж байдаг. За Монголын хувьд авч үзэх юм бол нийт одоо 10 жилийн сургууль төгсөгчдийн 50 орчим хувь нь өөрийн хүслээр, за 35 орчим хувь нь одоо эрэлт хэрэгцээг хардаг бол бусд нь үлдсэн нь одоо эцэг эхийн, найз нөхдийн ятгалгаар одоо мэргэжлээ сонгодгоо гэдэг ийм зарим нэг албан бус тоо байдаг. За өөрийн сонирхлыг одоо даахгүйгээр бусдын ятгалгаар одоо өндөр цалинтай ажлын байр, жишээ нь одоо технологи, маркетинг, санхүү зэрэг одоо салбарыг сонгодог. Гэхдээ энэ чиглэлээр одоо сонгоод сураад тэгээд нэг 10-аас 15 жил ажиллаад тодорхой одоо амжилт гаргадаг ч гэлээ. За тодорхой амжилт гаргадаг ч гэсэн хүссэн ажлаа одоо хийгээгүй гэдгээ мэдснээр дунд үеийнхний гэгдэх юм сэтгэл зүйн хямралд орд юм байна. За одоо бидний эцэг эхчүүд 40-50 насныхны үед бол ийм зүйл бол ажиглагддаг. За нөгөө талаас одоо яг бусдад үнцэнтэй гэгдээд байгаа энэ ажлын байранд ажиллаа ч гэсэн буцаад энэ хөдөлмөрийн үнэлэмж нь нөгөө зүйлээсээ ялгаатай байдаг ийм асуудал байж байгаа. За хэрв иргэд одоо хүссэн мэргэжлээ сонгоод нийгэмд үнцэнтэй ажлын байраа эрхлэх замаар эдийн засгтаа одоо хувь нэмрээ оруулах юм бол нөгөө дотоодын бүтээгдэхүүн чинь улс орны хөгжлийг итгэх бодит одоо хэмжүүр болоход бол нэг алхам ойртох юм байна. Тэгэхээр баярлалаа хамт байсан. Яхахгүй технологи бол маш том хөгжих боломж бас хэмнэх боломжийг олгож байна. Гэхдээ бид нар бэлэн үү гэдэг асуултыг харахгүй үнийг дардаа гарчиж байгаа шиг байна. Хөтөлбөрийн зах зээлтэй холбоод ярихад бас технологийн өөрчлөлт, за хэмнэл оюун ухааны хөгжүүлэлт нь өөрөө ирээдүйд бас ажлын байрыг булаах уу гэдэг, хүмүүсийн ажлын байрыг булаах уу гэдэг бол хамгийн том асуулт болоод байгаа. Тэгэхээр бас сонирхолтой мэдээлэл өгсөн маш их баярлалаа та хоёрт. Баярлалаа. За тусгай хөтөлбөр зочны байр сууриаар үргэлжлэх болно. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт бид эдийн засгийн бодлого, хөрсөлдөх чадварын судалгааны төвийн гүйцэтгэх захирал Лакшмитай дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр одоо дэлхийн эдийн засгт гарч байгаа өөрчлөлт, шинжийг хандлагад Монгол улс бэлэн болов. Энэ эдгээр нь бол монголчуудад хэр хамааралтай байгаа бол эдгээр сэдвийн хүрээнд ярилцах болно. Давосын талаар тусгай хөтөлбөрийг давахад Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Энэ хэсэгт дэлхийн эдийн засгийн гол эрсдлүүдийг хэрхэн томьёолсон талаарх олон улсын валютын сангийн тэргүүн Кристин Лагардын байр суурийг хүргэж байна. Лагард хэрэв та эдийн засгийн хямралын эрсдэл бий гэж үзэж байгаа бол үүний хамгийн том шалтгаан юу байх вэ? Хятад уу, Америкийн нэгдсэн улс уу? Эсвэл Европын гол асуудал болох Brexit үү? Одоогоор манай эдийн засгийн өсөлтийн таамаг 3.5% байгаа. Харин эх оныг 3.6% төсөөлж байна. Яг хямрал нүүрлж байна уу гэдэгт бол үгүй гэж хариулъя. Зарим биелж болзошгүй эрсдлийн тухайд гэвэл 10 дугаар сарын тооцоолоос магадлал нь бол арай өссөн гэж хэлж болно. Тийм учраас өсөлтийн төсөөллөө багахан буулгасан. Аль эрсдэл хамгийн их хохирол учруулах магадaltaй вэ гэвэл шийдэл олж чадахгүй бол худалдааны маргаан хамгийн аюултай. Миний хар хамгийн том эрсдэл бол худалдааны маргаан. За мөн Brexit ч бас том асуултын тэмдэг болж байгаа. Ямар тохиролцоонд хүрэх үү, хэдийн хугацаа шаарддаг вэ? Европын холбоог орхисны дараа харилцаа хэрхэн өөрчлөгдөх үү гэсэн олон асуулт байгаа. Их Британи Европын холбоонд бүхэлд нь хүндрэл учруулж магадгүй. Тийм ч учраас хоёр дахь том эрсдэл гэж үзэж байна. Хэрвээ санхүүгийн зохицуултыг зөв хийхгүй бол санхүүгийн зах зээл том эрсдэл үүсгэнэ. Харин хамгийн ихэнд дурдсан худалдааны маргаанаас улбаатай үр дагавруудын тухайд хэдийн өсөлт төсөөлж байснаас илүү хурдан удаашрч байгаа нь мөн л эрсдэл. Гэхдээ нэмэр тэргүүнийх биш ээ. Та нэлээд тойроо замаар Франц маягаар хариулчих шиг боллоо. Хатагтай Лагард Хятадыг хараад яаж худалдааны маргаан хамгийн том хүндрэл гэдэгт ийм итгэлтэй байна. Хэрэг Хятадын эдийн засаг худалдааны маргаанаас үүдсэн биш, бүтцийн хэмжээний удаашралтай тулгараад байгаа болж таарвал илүү хүнд асуудал биш гэж юу? Нэг баримт дурдмаар байна. Бид ерөнхий эдийн засгийн өсөлтийн төсөөллийг бууруулсан. Гэсэн хэдий ч хоёр орны төсөөллийг бол огтхон өөрчлөөгүй. Нэг нь Америкийн нэгдсэн улс, нөгөөх нь Хятад улс. Нэг талаасаа бид өмнөх таамагт удаашрлыг тодорхой хэмжээнд тооцчихсан байсан.
Хоёрдугаарт Америкийн нэгдсэн улс татвараа бууруулах реформ хийсэн сөрөг нөлөөг бол арилгаж байгаа. Энэ нь өсөлтийг нэмэгдүүлж ажлын байр олноор нь бий болгосон. Хятадын тухайд ч сүүлийн хэдэн сард төсөөдийн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлсэн. Энэ нь худалдааны маргааны сөрөг нөлөөг саармагжуулах зээлийн хэмжээг бууруулж байгааг нөхөхөд бол чиглэж байгаа. Энэ арга хэмжээ зөв зүйтэй гэж харж байна. Цаашдаа ч үргэлжлүүлнэ гэж найдаж байна. Бид эдийн засгийн бодлого өсөлт чадварын судалгааны төвийн гүйцэтгэх захирал Лакшмитай ялцах гэж байна. Бидний урилгыг хүлээн авч ирсэнд маш баярлалаа. Сайн байцгаана. Урьдчилан баярлалаа. Тэгэхээр ялцчгүй Давосын чуулганаар бол бас нэлээд олон жилийн өмнө төрүүлж явж байгаа хөгжингөө орнуудын бас маш нөлөө бүх хүмүүс ярилцдаг байгаа. Тэгэхээр яг судлаачид эдийн засгчдын ярианы нэг сэдв нь бол ерөнхийдөө дэлхийн нийт эдийн засгийн өсөлтийн мөчлөг төгсөлтөд ойртож байна гэдэгтээ санал нэгтэй байх шиг байна. Ер нь энэ нь Монголын хувьд юу гэсэн үг вэ? Ялангуяа хэрвээ мөчлөг нь төгсөөд баг зэрэг унахаасаа гадна хэрвээ гинтийн санхүүгийн хямрал болох юм бол 2008 оноос хэр өөр байх вэ? За өнөөгийн нөхцөл байдалд бол мэдээж 2008 онд бол бас яг дэлхийн санхүүгийн хямрал болж байхад Монгол улсад ч гэсэн тодорхой хэмжээгээр арай бага мэдрэгцэн жилж болохоор байгаа даа л да. Тэгэхээр тухайн үеийн нөхцөл байдал 2008 оны нөхцөл байдал өнөөгийн нөхцөл байдал хоёр бол шал өөр байгаа. Ягаад гэвэл Монгол улсын хувьд өнөөдөр аваад үзэх юм бол бас нийлээ олон улсын зах зээл дээр ингээ бонд босгоцсон $10 нэлээд их томоохон хэмжээний өрөөдтэй байгаа болохоор энэ нь бол одоо дэлхийн эдийн засгийн хямрал болох холбоотой бол дэлхийн эдийн засгийн өсөлт саарсантай холбоотой бол бас Монгол улс нэлээд мэдрэгдэхээр бол харагдж байгаа. Ягаад гэвэл эдгээр одоо гадагшаа одоо төлөх төлбөрүүдийг бол бүгдийг $8 төлөхөр байгаа. За тэгэхээр өнөөгийн нөхцөл байдалд бол бид нар тэр хэмжээний нөөц нь байхгүй байгаа болохоор энэ нь бол Монгол улсад нэлээд томоохон одоо нэлээд хүчтэй мэдрэгдэнэ гэж би бол бодож байна. Дэлхийн хэмжээнд харах юм бол бас эдийн засгийн загварууд нэлээд өөрчлөгдөж байгаа гэж байна л да. Ялангуяа Давосын үеэр бас ярьж ирсэн материализмаас татгалзах уриалгуудыг бол маш ихээр гаргаж байна. Ер нь капитализм 2.0 гэсэн загварыг боловсруулах ёстой гэж бас шинжээчид хэлж байна. Бидний жишээн дээр ер нь юунаас суралцах шаардлагатай байна вэ? Ер нь цаашдаа дэлхийн эдийн засгийн капитализм ер нь ирээд үе нь одоо ингээд өнгөрч байна, төхөж байна гэж ойлгож болох уу? За яг мэдээж бас яг ер нь бол Карл Маркс бол бас бүр нэлээд олон жилийн 1800 онд бол 19-р зуунд бол бас яг энэ капитал гэсэн бас зохиолд бас бичсэн байдаг л да. Ер нь бол тэгшүүс байдал бол байнга одоо нэг хэсэг хугацаанд байж байгаа л дахиж энэ асуудлууд бол тавигдаж ирнгээд. За тэгэхээр бас яг энэ дэлхийн түүхийг ингээ харж байхад бол бас энэ тэгшүүс байдал байнга бол байдаг. За тэгээд тэгшүүс байдал нэлээд одоо өсөөд ингээд өсөх тохиолдолд бас ингээд дэлхийд даяар бол мэдээж бас сөргөлдөөнүүд гарч ирдэг те. Зарим тохиолдолд дайнд ажин хүртэл гарч ирсэн. За тэгэхээр энэ үнэтэй холбоотой бас яг дэлхийн нийтээрээ бас нэг тийм шинэ эдийн засгийн хөгжих загварыг бол эрэлхийлж эхэлдэг байгаа. Энэ ч гэсэн одоо өнөөгийн нөхцөл байдалд бол бас яг иймэрхүү мөчлөгч гэж хэлэх үү, иймэрхүү цаг үе дээр ирсэн байна гэж хэлж болохоор байгаа даа л да. Яг нэг шинэ хөгжлийн эдийн засгийн загвар ингэж хөгжүүлэх шаардлагатай байгаа. Ягаад гэвэл энэ бол нэг талаас бол өмнөх одоо түүхэд бол хэрэгжүүлж исэн бүх энэ төрлийн загварууд нь бас яг нэг ойлгохтой бол үр дүнгээ өгөөгүй, бас тэгшүүс байдал үүссэн, тэгшүүс байдлыг бууруулж чадаагүй. Үүнтэй холбоотой бас яг шинэ ийм нөхцөл байдал, шинэ ийм загваруудыг боловсруулах шаардлагатай байна гэсэн ийм даалд утгыг бас агуулж байгаа гэж бодож байна. Тэгэхээр ялцсан танд маш баярлалаа. Баярлалаа урьж оролцуулсанд. Бидэнтэй эдийн засгийн бодлого өсөлт чадварын судалгааны төвийн захирал Лакшми хамт байлаа. Дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр Шведийн 16 настай сурагч охин эрдэмтдтэй хамтарч ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг яаралтай арга хэмжээ авахыг уриалсан. Дэлгэрэнгүй хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүрэх болно. Давосын талаар тусгай хөтөлбөрийг тавихад Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Хөтөлбөр үргэлжилж байна иргэн тавтан байлаа. Тэгэхээр дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр бас энэ дээрээс үг хэлсэн өдөртөгчдийн байр суурийг сонсоод байх юм бол богино хугацааны эдийн засгийн өсөлт ашиг хонжигноос илүүтэйгээр бас урт хугацаанд ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг арга хэмжээ авах ёстой хэрэгтэй байна гэдгийг бол нэлээд хүчтэй илэрхийлж байлаа. Тэгэхээр ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг бол Парисын хилцээний хүрээнд дэлхийн дулаарлыг Цельсийн нэмэх 2 хэмээс хэтрүүлэхгүй хэмжээнд барих зорилтыг бол дэвшүүлээд байгаа. Тэгэхээр энэхүү зорилтод хүрэхийн тулд улс орнууд эрчим хүчний цэвэр хөөсвөрт яалтаа шилжих хэрэгтэй гэдгийг оролцогчид хэлж байлаа. Ингэхдээ улс орнууд нэн тэргуунд эрчим хүчний үр ашигтай өгөөжтэй хэрэглээ буюу хэмнэлттэй хэлбэрт шилжих нь зардал багатай арга гэж дүгнэж байна. Одоогийн тооцоололоор эрчим хүчний үр ашигтай байдлыг бий болгосноор тэрбум долларын төвжигдсэн санхүүжилт чөлөөлөгдөх тооцоо бол бас байгаа юм а. Дунджаар эрчим хүчний үр ашигтай төсөл 1 еврогийн хөрөнгө оруулахад тухайн технологиг ашиглах зардал нь 3 евро хүртэл хэмжээгээр
багасдаг гэсэн судалгаа байгаа юм байна. Тэгэхээр яг энэхүү тооцооллыг бүх хөрөнгө оруулалтад шалгуур болгон авч үзэх хэрэгтэй гэдгийг Давосын чуулганд оролцогчид нэлээд нухацтайгаар хэлцэж байлаа. Тэгэхээр бас байгаль орчин, байгалийн нөөц баялагийг хамгаалах зовонд бас улс орнууд ямархуу менежменттэйгээр ажиллах вэ гэдгийг бол Давосын чуулга уулзалтын үеэр тодорхойлох гэж оролцсон нэг чухал алхам байсан. За дэлхийн хэмжээнд бол бохирдол бол маш их ихсэж байгаа. За Living Planet-ийн тайланд дурдсанаар бол 1980-аад оноос хойш бол иймэрхүү одоо бохирдлын нөлөөгөөр нийт амьтны 4000 гаруй төрлийн нийт тоо толгой бол 60 орчим хувиар буурсан гэдэг юм байна. За далайд бол жил бүр 12.7 сая тонн хуванцар хог хаягдлыг бол хайж байгаа нь далайн амьдралыг бас бүхэл нь сүйтгэж байгаа гэж хэлж болно. За гэтэл бас сонирхоод харахад хөдөөнөөс хот руу шилжин сууршигчид хурдтай нэмэгдэж байгаа Азийн 8 орн бол далайн хог хаягдлын 63.6% гаргаж байгаа. Хог хаягдлаа ангилах, боловсруулах системээ бүрэн шийдээгүй улсуудад бас хүн ам нэг дор хэд их төвлөрч эхэлсний сөрөг үр дагаврын энимаа гэж харж байгаа. Тэгэхээр хамгийн хог хаягдл гаргаж байгаа орн бол Хятад 2030 он гэхэд хог хаягдлын хэмжээ нь бол Америкаас 2 дахин ихсэн гэж байгаа. Тэгэхээр дэлхийн хоол хүргэлтийн системд бол технологийн инновацийг нэвтрүүлэх нь хог хаягдлыг багасгахад нэг том алхам юм а гэж бол Давосын оролцогчид бас үзсэн. За гэхдээ үүнийгээ хурцлах шаардлагатай. Яагаад гэх юм бол дэлхийн хүлэмжийн нийт ялгаруулалтын 25 орчим хувийн шалтгаан нь бол хоол хүргэлтийн системтэй бас шууд холбогдож байгаа. За үүнээс гадна бол нийт үйлдвэрлэсэн хоол хүнсний 3/1 нь бол хаягдж байгаа. Яг ийм үед бол дэлхийн нөгөө талд 800 сая орчим хүн бол хоол хүнсний дутагдaltaй байна гэсэн иймэрхүү харамсалтай тоо мэдээллүүдийг бас гаргаж байсан. За хог хаягдлаас гадна бол ойжилтын асуудлыг хөндөж байсан. Перугийн засгийн газрын хувьд бол Tropical Forest Alliance 2020 гэсэн хөтөлбөрт бол нэгдснээр бол ойн модны нөөцөө хамгаалах, за хүлэмжийн ялгаруулалтыг бууруулахад бас хувь нэмрээ оруулж байна гэж үзэж байгаа. Өөр нэг сонирхолтой тоо мэдээлэл байна. Давосын чуулганы үеэр бас гарсан мэдээлэлээр бол хүн төрөлхтөн 44.7 сая тонн одоо цахилгаан хэрэгслийн хог хаягдлыг бол ялгаруулж байгаа юм байна. За бас харьцуулаад харах юм бол энэ нийтдээ 125 мянган Boeing 747 жижиг оврын онгоцны жинтэй тэнцвүү зэм хэмжээ тооцогдож байгаа. За арай өөрөөр харьцуулаад харах юм бол Эйфелийн цамхаг шиг 4500 одоо тийм цамхаг барилгыг босгох хэмжээний ийм их хог хаягдл бол зүгээр хаягдж байна гэсэн. Мэдээж хэрэг гол их үүсвэрлэлийн харахгүй гар утас компьютероос эхлээд одоо бүх төрлийн цахилгаан хэрэгслүүд багтж байгаа. За энэ асуудлыг шийдэхэд бол бас үндэстэн дамсан компаниудын хувьд бол өөрсдийн бүтээгдэхүүнээс ялгарч байгаа электрон одоо цахилгаан хэрэгслийн хог хаягдлаа бас эргүүлэн татах зэрэг арга хэмжээг авч авна гэдгийг бол Давосын чуулганы үеэр анхааруулж амласан. Яхаарахгүй хогийн цэг дээр хаягдаж байгаа гар утсандаа бол зис алтны хэмжээг харах юм бол томоохон нийлүүлэх юм бол уур хатаад үүсэх гэсэн судалгаа өгдөг юм билээ. Тэгэхээр бас яг энэ хүү уулзалтаар цагуурын өөрчлөлтийн эсрэг тэмцэгч 16 настай охин Грета Thunberg-ийн үг бас нэлээд олон хүнд хүрсэн баг. Тэгээ сонсоогүй хүн бахан бол дахин сануулхад надад та бүхний итгэл найдвар горилго хэрэггүй, харин та бүгдийг байшин чан галт шатаж байгаа мэтээр балмагдан сандраасаа гэж үсэж байна гэж хэлсэн байгаа. Тэгэхээр ямар тач уурын амсгалын өөрчлөлтийн эсрэг яаралтай арга хэмжээ авах шаардлагатай болсон гэдэгт Давосын оролцогчид бүгдээрээ санал нэгдсэн гэхэд болно. Тэгэхээр Давос зугаалсан бизнесийнхний хувьд бас байгаль орчны асуудлуудыг шийдэх боломжийг бас илэрхийлж байгаа. Тэгэхээр нэг хүний цэвэр усны насан туршийн хэрэглээг хангах өртгийг 5 Америк доллар болж бууруулсан иймэрхүү тийм сонирхолтой шийдэл бас гаргаж байгаа юм байна. Үүнтэй холбоотой ярилцлагыг хүлээн авч үзнэ. Та маш олон сайн дурын чиглэлийн ажлыг сонгож болох байсан. Яагаад ус хангамж гэж? Энэ асуудлын цар хүрээнээс болсон гэхүүдээ. Усны хангамжийн асуудал нь ядуурл зэрэг бусад олон асуудалтай холбогддог. Өнөөдөр шийдэгдэж чадахгүй байгаа асуудлууд болох гендерийн тэгш байдал, ядуурл зэрэг нь бүгд усны хангамжийн асуудалтай уялдаатай. Цэвэр усны хүрэлцээгүй байдлын улмаас 5-аас доош насны сая хүүхэд эндэж байна. Энэ бол урьдчилсан сэргийлэх боломжтой зүйл. Үүнээс гадна олон эмэгтэйчүүд тэр дундаа залуу охид ундны ус хайж асар их цагаа үрж байгаагаас болж сургуулиас завсардаж байна. Энэ хүүхдүүдтэй уулзаж хүсэл мөрөөдлийг нь сонсох үед тэд цэвэр усны нөөцөөр хангадаагийн улмаас сургуулиасаа гарч байгаа гэдгийг ойлгосон юм. Гари энэ салбарт олон жил ажиллаж асар их туршлага хуримтлуулсан. Өөрөө тэрийгэ хэлэхгүй даруй хүн л дээ. Тэгэхээр би тэрийг нь хэлчихье. Түүний анзаарсан нэг зүйл нь туйлдаа хүрсэн ядуу байсан ч хамаагүй тэд ундны усаа авахын тулд мөнгө төлж байсан. Зөвхөн алхаж хүрэх цагаас гадна дэд бүтцийн асуудлаас үүдэж ядуу хүмүүс дундаж давхаргын амьдралтай хүмүүсээс 15 дахин их төлбөр төлж усаа авдаг. Эдгээр хүмүүст хуримтлал байхгүй. Өөртөө болон хүүхдүүдийн төлөө өдөр тутам мөнгө төлж уух усаа авдаг юм. Ингээд бид Мухаммед Юнесийн бичил санхүүжилтийн загварыг ус хангамжийн чиглэлд ашиглаж болох юм байна гэж бодсон.
Энэ тухайн үедээ маш том дэвшил байсан. Тухайн үед маш олон хүмүүс ажлаа орхиод ус авах, аль эсвэл бохирдсон усаа цэвэрлэх гэсэн асуудалтай тулгарч байсан. Энэ нь ажлын үр бүтээмжид муу. Харин үүний орондоо $200 зээл эсвэл түүнээс бага хэмжээний зээл болгож дид бүтцийг тэдний амьдарч байгаа газарт холбож өгвөл тэд өөрсдийн хадгалсан мөнгнөөсөө энэ зээлээ төлж болно. Яагад гэвэл хүмүүс ажилдаа явж чадсанаар илүү их орлогыг тэр өдрөө хуримтлуулж чадна. Түүнчлэн хэрэглэгчийн ус ашигласан татвар нь тэдний өдөр бүр төлдөг дундаж төлбөрөөс хямд байх юм. Энэ хөтөлбөр маань бидний бодож байснаас илүү амжилттай хэрэгжсэн. Эхлээд бид 2012 онд усны хангамжийн төсөлдөө жил бүр 1 сая хүнийг хамруулсан. Харин одоогийн байдлаар бид энэ тоог 25%-аар нэмэгдүүлж чадаад байна. Тиймээс нийтдээ 16 сая хүнд хүрээд байгаа. Одоогоос 5 жилийн өмнө энэтхэгт байхад бидний хамтран ажилладаг байгууллагаас усны хангамжид тулгамдж байгаа хүндрэлтэй асуудлыг хөрөнгө оруулалт хэмээн тодорхойлж байсан. Хөгжиж буй улс орнуудад цэвэр усны хангамжийн дид бүтцийн хэрэгцээ байгаа. Гол нь хэрэгтэй хүмүүст нь зээлэх мөнгөн хөрөнгө дутагдж байна гэж байсан. Энэ нь усны хангамжийн хөтөлбөр нь илүү сайжирвал зээл асан хүмүүс зээлийнхээ 99%-ийг буцааж төлж чадах юм а. Энэ хэрэглээний бичил зээлийг хэн авдаг вэ? Ихэвчлэн эмэгтэйчүүд. Ямар улсуудад вэ? Бид одоогоор 13 улсад нэвтрээд байгаа. Энэ тэг Индонез зэрэг зах зээлүүд байна. Филиппин дасар хурдан тархаж байгаа. Энэхүү төсөл нь шинэ газарт эхлэхдээ хэрэглэгчийг цэвэр усаар насан туршид нь хангахын тулд $25 өртөгтэй байдаг. Гэхдээ энэ зээлийг түгээх өртөг шингээд нэг хүнд $37 өртөг тооцогдно. Зээл эргэлдэх тусам нэмэлт өртөг буурснаар нэг хүнийг насан туршид нь цэвэр усаар хангах өртөг $5 болж буурч байгаа юм. Маш хүртээмжтэй арга зам. Bloomberg-тэй хамт байгаа үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Би зөвхөн Монгол төдийгүй дэлхийд аярах 120 улсаас 2700 гаруй шинжиж бэлтгэсэн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж байгаа билээ. Онлайн хэлбэрээр мэдээллийг хүлээх авах гэсэн бол Bloomberg-ийн вебсайт, Twitter хаяг болон Facebook хуудасанд хандаарай. Нэр нөлөө бүхий 3000 эрхмийг нэг дор цуглуулж дэлхийн эдийн засаг тулгарсан эрсдэл сорилтуудын талаар хэлсэн 49 удаагийн дэлхийн эдийн засгийн чуулганы талаар тусгай хөтөлбөрийн хүрээд өндөрлөж байна. Маш олон бодох зүйл санааг болоод үлдээдэг бизнесийн хамгийн том чуулган болоод энэ өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа.